Бүгдээрээ сайн уу болроо байна. Та нартаа энэ өдрийн мэндийг хүргэе. Та нарыгаа бүгдээрэнгээ сайн байгаа гэдэгт итгэлтэй байна. Амралтын өдрүүд сайхан өнгөрүүлж байгаа гэдэгт бас итгэлтэй байна. Өнөөдрийнхөө дугаард би нэг Францад болсон гэмтрийн тухай ярьж өгөхөөр бэлдсэн байгаа. Тэгээд гэмтрийг ярих учраас эмзэг мэдрэмтгий юм уу? Сэтгэл санаа нь тавгүй байгаа хүмүүстэй бодож байгаа сонсороо гэж зөвлөж байна. YouTube-д зөвшөөрөгдөхгүй зураг болон бичлэгүүдийг Ани болроо Facebook хуудас болон Ани доогор зураас болроо Instagram хуудас руу орж үзээрэй. За ингээд ярьж эхлэе. За энэ гэмт хэрэг болохоор Францын Mirage гэдэг тосхонд болсон. 2003 оны 3 сарын 31-ний нэгдүгээр өдөр хүн бүр ажил дээрээ цугларч байсан. За тэгтэл Шантал ажил дээрээ ирээгүй. Тэр бол 55 настай эмэгтэй. За ингээд түүнийг 10 цаг 30 минут хүртэл ажил дээр ирэхгүй, гар утас нь холбогдохгүй, гэрийнх нь утас холбогдохгүй ингээд байхад нь түүний ажлын газрын найз Кёрстен дөрөв залгасан байгаа юм. Тэгээд Шантал ерөөсөө холбогдохгүй наа. Уг нь ингэж хэлж мэгүй ажлаа тасалдаггүй чи мэдэн штэ. Чи Шанталтай ямар нэгэн байдлаар холбоо тогтоогоод тэгээд над руу эргээд мэдэгдэрээ гэж хүссэн байгаа юм. За дүү нас энэ дуудлагыг хүлээж аваад их гайхсан. Яагаад гэвэл Шантал ингэж хэл чимээгүй одоо ажлаа таслах ч юм уу эсвэл одоо хэлсэн цагта ирдэггүй хүн биш. За ингээд тэрээр эхнэртэйгээ хамт эхчийнхээ гэрийн гадаа ирсэн. За ингээд эртэл эхчийнх нь байшин галд өртсөн бололтой. Гал командынхын ирчихсэн галыг яг унтрааж байхтай таардаг. За тэгтэл түүний ерөөсө гал командынхын тэр байшин л оруулахгүй байсан. Одоо би энэ гэрт амьдардаг хүмүүсийн хамаатан нь байна. Их ойрынх нь хамаатан. Тэгээ би орж үзмээр байна гэд гуйхад тэд нар ерөөсө оруулаагүй. Уг нь ингээ харахад байшин бол нэг их айхтар. Одоо шатах ч юм уу нураагүй байсан. Дүүн бүр гайхаа дахин дахин гуйгаад энд одоо юу болчихсан юм бэ гэд байсан чинь бид нар энэ байшингаас хоёр хүний цогцос оллоо гэж хэлсэн. За тэгэнгүүт тэр дүүн бол шууд мэдсэн. Энэ байшинд бол түүний ихч Шантал, түүний 24 настай охин Одринар амьдардаг. За мэдээж ирэх тэр бол маш их шокнд орсон, яахаа мэдхэн болсон. За ингээд гал командынхаа хүн амины гимтрэхтэй тэмцэх хэлцээхэн дуудлага өгснөөр тэд тэгт удалгүй эрсгэсэн. Ингээд тэнд мөрдөгч Даниэл Бианко ирсэн байна. Тэр мөрдөгчийг ороод үзэхэд хоёр өөр өрөөнд нэг нэг цогцос орон дээр хэвтэж байсан. За хоёулангийн бол хүлчигсэн юм уу гэмээр харагдаж байсан. Эхний цогцос бол хаалганаас их ойрхон өрөөнд байх Шанталын цогцос. Шантал бол түрүүн хэлсэнчлээ 55 настай эмэгтэй. За түүний цогцос болохоор орон дээр доошогоо харж хэвцэн байдалтай олдсон. За түүний шагааны болон өвдөгний хэсгийг нь скотчор ороогод хүлчихсэн. Хоёр гарыг нь болохоор нуруун дээр нийлүүлээд скотчдчихсан. За тэгээд бас ам болон нүдийг нь скотчор дарж орхисон байсан. Охин Одгэй болохоор 24 настай. За тэр болохоор дараачийн өрөөнд орон дээр дээшгээ харж хэвцсэн байдалтай. За түүний хөлийг нь бол ерөөсө хүлээгүй байсан. А гэхдээ ямар нэгэн зүйлээр хүлэгдсэн байх магадлалтай ором үүсчихсэн байсан. Хоёр гарыг нь болохоор каблаар холбоод хүлчихсэн. Нүдийг нь скотчор дарчихсан. Харин ам нь скотчгүй байсан байгаа. За ингээд ээж охин хоёрын цогцос гэр дотроо шатсан байдалтай олдсон. За энэ бол ямар нэгэн гэмт хэрэг болсон нь бол тодорхой байсан. Харин яг юунаас болов? Хоёр цогцос ер нь гэрт үүссэн галын утаа тортогноос болж нас барв. Аль эсвэл хин нэгэн хүн тэр хоёрын амийг хороочоод тэгээд гэмт хэрэгэ нуун далдлахын тулд байшинд гал гаргачихад орхивоо гэсэн асуулт гарч ирсэн. За тэгээд энэ гэмт хэрэгтийг хэн байв? Яагаад тэдэнд ийм зүйл хийх болов? Одоо шалтгаан нь юу байв гэсэн асуулт гарч ирсэн ба. За ингээд мөрдөгчдийн үзэж байгаагаар бол тэр гэрт бол хүн гаднаас ямар нэгэн байдлаар хүч хэрэглэж орж ирээгүй. Яагаад гэхээр хаалга цонх бүрэн бүтэн бүгдээрээ цоочлоостой. Тэр тусмаа гэрийн хаалгаа бүр түгжчихсэн. Дөлхөөрн дотор талдаа залттай байсан. Өрөөнүүдийг шалгахад ямар нэгэн байдлаар одоо ухаж өнгөцсөн ч юм уу, ямар нэгэн зүйл хайсан ч юм уу, аль эсвэл тэнд ямар нэгэн байдлаар ноцолдоон тэмцэлдэн болсон юм уу гэмээр уул мөрөл олдоагүй. Харин ганцхан ажлын өрөөнд тэнд байх нэгэн сандлын хажууд ингээ базад орхичихсан скотчны тасархай, бас ингээд хэрэглээ дууссан скотч үлдэхэр нэг бүрэн хэ цаас үлддэж штэ, тийм цаас олцсон ба. Харин мөрдөн байцагч нарт нэг асуулт гарч ирсэн. За тэр нь юу гэхээр гэмт хэрэгтийн юу яаж энэ байшингаас гарсан юм болоо?
бүх хаалга цонх түгжээтэй түлхүүр бүр хаалганы дотор талд золдтой байхад тэр хүн яаж гарсан юм блоо гэж бодож байгаад тэр хүнийг ер нь цонхоор гарсан байх гэж таамагласан. Яагаад гэхээр том өрөөний одоо босконы хаалга нь онгорхой. Тэр хаалт бол доошоо буучихсан байсан. За гим тэрэгтний болохоор эхлээд тэр хаалтыг доошоо буулгадаг товчин дээр дараад за тэр хаалтыг доошоо буужаа хооронд доогуур нь ингээд шургаад гарсан болоо гэсэн ийм таамаглал твшүүлсэн байна. За ингээд цогцснуудыг шүүх эмнэлэг рүү явуулсан байна. Шүүх эмнэлгийн дүгнэлт юу гэж гарсан бэ гэхээр хоёр хохирогчийн биед хоёуланд нь ямар нэгэн байдлаар одоо биеийг хамгаалсан ч юм уу аль эсвэл ноцтолж тэмцэлсэн уулмор олдоогүй. Тэгээ энэ бол их сонирн байсан л да. Одоо хоёрын хоёр эмэгтэй хүн байж яагаад тэр хоёрт ноцтолж тэмцэлдэх боломж олдоогүй юм болоо гэдэгт их гайхсан байгаа. Ингээд шүүх эмнэлгийн эмчийн гаргасан дүгнэлт бол за Шанталийн биен дээр болохоор одоо скотчер хүлэгдсэн биеийн хэсэгт нь хөхрөлт үүсэлсэн байсан. Баруунаас зүүн чиглэлтэй 13 см урттай шарх хүзүүн дээр нь үүссэн. Энэ бол түүний яг үхлийн гол шалтгаан гэж үзсэн байгаа. Хүзүүн дээр үүссэн шархыг харах юм бол за гим тэргийн зэвсэг болохоор 12-аас 15 см орчим урттай хутга гэж маадгүй гэж дүгнсэн байгаа. Түүний дагцных нь арсыг яраад үзтэл арсын доор нь том хэмжээний хөхрөлт үүсчихсэн байсан. За тэр бол ямар нэгэн байдлаар одоо хүнд мохоо зүйлээр зохисноос үүдэлтэй гэж үзсэн байгаа. Тэр хөхрөлт болохоор зөвхөн хүн яг амьд байх үед үүссэн байх ёстой. Шанталийн хоолой хэрчиж ам насыг нь бүрлэх үед түүнийг ухаан алдчихсан байсан байж магадгүй гэж дүгнсэн ба. За тэгвэл охин Одри. За түүнийг болохоор нийтдээ 23 удаа хутгалсан. Хоолой болон цээжин биендээ 4 удаа хутгалсан. Харин тэднээс 2 нь түүнийг яг ам насаа алдахт нь нөлөөлсөн гэж үзсэн. Тэдний уушигнаас тортог ерөөсөө олдоогүй. Тийм учраас яг гал гарах үед тэр хоёр хоёулаа ам насаа алдчихсан байсан гэж дүгндэг. Ээж охин хоёрын ам насаа алдсан байдал нь хоорондоо ялгаатай. Ээжиг нь бол ерөөсөө зовоогоогүй. Шууд хоолойг нь хэрчсэн бол охиныг нь одоо дахин дахин хутгалж тамлаж зовоосон юм уу гэмээр харагдчихсан. Түүнийг ам насаа алдахдаа 20-30 минут одоо гинт хэрэгтний хүчирхийлэл дор их зовсон болов гэж таамагладаг. За мөрдөгч нарын хийж байсан таамаглал бол за гинт хэрэгтний гол объект нь бол охин Одри байсан. Харин Шантал бол зүгээр санамсаргүй байдлаар гинт хэргийн золиос болсон. Тэр зүгээр тэнд байж таарсан учраас одоо түүний ам насыг хөнөөсөн гэж үздэг. За ингээд мөрдөн байцаагчт маань одоо Шантал Одри нарын ойрын хүрээнийхнаас мэдүүлэг авчигэлсэн. Тэдний ерөн гинт хэрэгт өртгөөс өмнө юу хийж байсан тухай одоо зураглал гаргасан байна. Шантал болохоор хагас бүтэн сайныг найз залуутайгаа болзож өнгөрүүлсэн байгаа. Тэр хоёр болохоор нэг юм байшин худалдаж аваад тэндээ нүүж ороод хамтдаа амьдрах төлөвлөгөөтэй байсан. Тэр хоёр ер нь хагас бүтэн сайнд болзоод ер нь бас ажил энэ төр амжуулж хаад тэгээд бүтэн сайн өдрийн орой Шантал найз залуугаасаа 20 цагийн үед салсан байгаа. Харин 21 цаг 30 минутын үед Шанталыг өөрийнхөө нохойг салхилуулад явж байхыг нэг хөршин харсан байгаа юм. За 21 цаг 45 минутанд Шантал найз залуугаа утсаар ярьсныг бол тогтоодог. За тэр болохоор найз залуудаа сайхан байсан шүү гэх утгатай юм ярьсан. За ингээд найз залуутайгаа утсаар ярьчихад 5 минутын дараа өөрийнхөө X найз залуу руу утсаар ярьсан ба. X найз залуун тэр өдөр яг төрсө өдрөө тэмдэглэжсэн. За тэгээд түнд төрсө өдрийн баярын мэнд хүргэсэн байгаа юм. Үүнээс харах юм бол Шантал 22 цагийн үед амьд байсан байж таарах гэдэг юм. За тэгвэл охин Одри чухам яг юу хийсэн юм бэ гэвэл шинээр дөнгөж үерхэж эхлээд байсан найз залуутайгаа одоо хагас битэн сайныг болцож өнгөрүүлсэн. За тэр болохоор бүтэн сайн өдрийн орой 21 цагийн үед найз залуугаа гэрт нь хөргөж өчгөөд гэртээ ирсэн байгаа юм. Тэгэд гэртээ ирээд найз залуутайгаа мессеж бичсэн. За тэдний яг ингээд хоорондоо бичсэн мессежийг нь унших юм бол хоорондоо ингээд бүр дөнгөж одоо шинээр дурлаад бүр ингээд гал халуун хайрандаа ингээд автчихсан. Одоо тийм гоё тийм мессежүүдийг бибидээ бичсэн байгаа юм л да. За тэдний яг хамгийн сүүлийн мессежүүд 22 цаг 20 минутаас 22 цаг 45 минутын хооронд бичигдсэн байж таарж байгаа юм. За ингээд тэднийг 23 цагийн үед амнасаа алдсан болов гэж таамагладаг. Тэр байшин ерөнхийдөө гал давтчихсан байсан учраас тэндээс ямар нэгэн гинт хэргийн уул мөрөл сайн олдохгүй байсан. За тийм учраас цусны уул мөрийг шинжилдэг мэрэгжилтэнд дуудаж авчруулсан байгаа. За тэр мэрэгжилтний гол даалгавар бол хоёр хохирогч чухам яг хаана амнасаа алдсан юм бэ гэдгийг
тогтоох ёстой байсан. За үүний тулд одоо люминол гэдэг нэг шингэнийг ашигладаг. Тэр люминол гэдэг шингэнийг цацчаад гэрлийг унтраадаг. За тэр гэрлийг унтраагаад одоо тийм тусгай нүдний шил зүгээд харахад тэр люминол гэдэг шингэн цустай ямар нэгэн байдлаар контакттай болох үед цэнхэр өнгөтэй болж харагддгийм байна л да. За тэрийг болохоор яг зүгээр жирийн нүдээр жирийн гэрэлд бол харж чадахгүй. Одоо төрөн хилсэнчлэн гэрлийн унтрааж байгаад одоо тусгай аим нүдний шил зүүхэд ингэж цэнхэр өнгөтэй болж харагддгийм байна. Яг энэ үзэлгийг тэр мэрэгжилтэн хийсэн ба. За Шанталийн яг толгойнх нь хэсэгт их хэмжээний цус олцсон. За түүнийг харах юм бол Шантал яг орон дээр амь насаа алдсан нь тодорхой болсон. Харин ажлын өрөөнд ороход за тэнд бол үнэхээр аимшигтай дүр зураг тэр мэрэгжилтнийг ухтсан ба. Тэнд болохоор нэг юм сандал, тэг сандалны ажууд базагдаж орхисон скотчны хэсэг, скотчны голд байдаг энэ бүрэн хэд цаас энтер олдсон гэж ярьсан штэ. Яг тэр газраас маш их хэмжээний цус олдсон ба. Яг сандалны дүшлэг болон сандалны одоо налж суудаг хэсэг дээр маш их хэмжээний цус, тэр сандалын иргэн тойрон, за түүнээс гадна бүр хан ширээ энтерээр одоо хүний цус засагдаж үлдсэн нь ойлгомжтой болсон. За түүнээс гадна ажлын өрөө болон за ордрагийн олдсон өрөө хүртэл одоо юм бас цусны мөр олдсон байгаа. Түүнийг харах юм бол яг ордрагийн биеийг гемт хэрэгтэн чирээд тэр өрөөлөө оруулж орон дээр тавьсан нь тодорхой болсон. За энэ аимшигтай зүйлийг олж мэдсэний хадараа мөрдөн байцаагчид бас нэг мэрэгжилтэнд тандсан байгаа. За тэр мэрэгжилтэн болохоор профайла хүн, за профайла хүн болохоор яг гемт хэрэг гарсан газрыг очиж өөрийн биеэр үзээд за тэнд ер нь ямар хөл явдал болсон байж болох вэ гэдэг дээр өөрө анализ хийгээд за тэндээс болохоор гемт хэрэгтний сэтгэл зүйг уншдаг. За сэтгэл зүйг уншсныхаа дараа за тэр бол нэг иймэрхүү хүн байх болов уу гэсэн өөрийн тийм таамаглалыг гаргадаг байгаа. За тэр мэрэгжилтний үзэж байгаагаар бол тэр гемт хэрэгтэн охин Одрагийн иргэн тойрноос гаралтай байх ёстой. Яагаад гэвэл ээжийг нь ерөөсөө зовоолгүй амнасыг нь хөнөөсөн, харин охиныг нь болохоор нилээн зовоож, тамлаж, за түүнийг нилээн үзэн яддаг бололтой, түүний зовхийг нь харахыг хүссэн бололтой байсан гэж тайлбарладаг. За тэгээ хоёр хохирогчийн нүдийг нь яг дарж боосныг харах юм бол за тэр бол яг тэдний нүдийг харахаараа ямар нэгэн байдлаар их доошоо орж байгаа юм шиг тийм мэдрэмж авах гээд байсан учраас одоо нүдийг нь таглаж скотчор дарсан гэж үздэг. Тэр гемт хэрэгтний одоо яг гемт хэрэгээ хийсэн байдлыг нь харах юм бол тэр ерөөсөө ямарч тийм сэтгэл хөдлөлгөөгөр маш их зэрлэгээр тэр гемт хэрэгийг хийсэн байгаа юм. За тэр профайлагийн үзэж байгаагаар бол гемт хэрэгтэн ер нь бол нэлээн ичимхий бүрэг хүн байх. Олон нийтэд нэг их харилцаанд ороод байдаггүй, хүний нүдэнд нэг их өртөөд байдаггүй хүн байж болох юм. Скотч авчраад хутга авчирсныг нь харах юм бол тэр гемт хэргийг яг нарийн төлөвлөж хийсэн нь бол харагдаж байсан. Тэр байшинлуу ямар нэгэн байдлаар хүч хэрэглэж ороогүй байсныг нь харах юм бол ер нь тэр ээж охин хоёрын өдрийн хуваар тэднийг гэрте хизээ орж гардаг, за хизээ тэдний гэр рүү орох боломжтой вэ гэдгийг судалж байгаад энэ гемт хэргийг үйлдсэн гэж үздэг. За тэр гемт хэрэгтнийг бол урд нь ямар нэгэн байдлаар гемт хэрэгт холбогдож байсан байж магадгүй, тэр байтугай бүр шоронд ял эдэлжсэн байж магадгүй гэж дүгнсэн байдаг. Эдгээр мэрэгжилтнүүдийн хийсэн дүгнэлтэн дээр мөрдөн байцагчт маань өөрсдийнхөө таамаглалыг дэвшүүлсэн байна. За тэр өөрөө болохоор Шантал гэрте ирчээд одоо нохоогоо салхилуулахар гарсан байна. За тэр болохоор орой бүр нохоогоо салхилуулах гэж гарахтаа гэрийнхэн хаалгыг төгжлгүй гардаг. За яг энэ үеэр гемт хэрэгтнийг төгжээгөө хаалгаар орж ирээд тэгэд гэрт нь нуугдсан болов уу гэж үздэг. Ингээд Шанталиг гэрте орж ирээд уцаар яриад дууссаны хандараа гемт хэрэгтэн нуугдж байсан газраас гарч ирээд Шанталийн толгой руу зохиж ухаан алдуулж унгаасан. Тэгэд түүний гар хөл нүд амийг нь скотчор дараад орон дээр аваачиж тавьсан байх. За үүний дараа тэр охиныг нь эрхийг нь хүлээгээд бас нуугдаад сууж байсан. Охин болохоор 45 орчим минутын дараа гэртеэрсэн, за тэр орж ирээд хаалгаа түгжээд түлхүүрээ золдтой орхисон. За ингээд яг үүний дараахан гемт хэрэгтэн түүнлүү дайраад мөн л толгоо руу зохиж ухаан алдуулж унгаагаад за түүнийг ажлын өрөөний сандал дээр аваачаад хүлсэн. Яг ингээд түүнийг скотч хүлж байх үед скотч нь дууссан байх. За тэгэнгүүт тэрээр авч авсан каблараа гарыг нь хүлсэн байх.
За түүний аман дээр скотч байхгүй байгааг харах юм бол гемт хэрэгтэн одгойтой юм ярихыг хүссэн болов гэж таамагладаг. Харин охины нүүрлөө маш олон удаа хутгалсныг харах юм бол ямар нэгэн байдлаар түүнийг маш их үзэн ядсан. За түүний нүрийг бүр байхгүй болохыг хүссэн болов гэж таамагладаг. Түүний энэ тамлан зовоолт ойролцоогоор 30 орчим минут үргэлжилсэн. Ингээд нийтдээ охиныг 23 удаа хутгалсны дараа тэр сандлаас чирээд тэ хажуу өрөөний орон дээр айчиж тавьсан болов гэж таамагладаг. Харин яг энэ охиныг нь маш ихээр тамлаж одоо амь насыг нь бүрлэхэж байх үед одоо Шантал одоо ухаан ороогүй охиныхоо зовж байгааг сонсоогүй байсан байгаасаа гэж мөрдөгчт маань их найддаг. Ээж охин хоёрын амь насыг хөнөөснийхаа дараа гемт хэрэгтэн хөшгийг нь галдаж орхиод тэгээ тэндээс зүгтэж гарсан болов гэж таамагладаг. Хэдийгээр энэ олон мэрэгжилтнүүдийн дүгнэлтөө өрдөн байцаагчдын өөрсдийнх нь таамаглал эдгээр зүйлс байсан ч гэсэндээ гемт хэрэгтний мөрөөр нь орж чадахгүй бараг нэг жилийн хугацааг өнгөрүүлсэн байдаг. За тэгтэл яг гемт хэрэг гарснаас хойш нэг жилийн дараа буюу 2004 оны 2 сарын 4-нд тагдагийн газарт нэг дуудлага илдэв. За тэр дуудлагыг өгсөн хүн бол нэг эмэгтэй байсан. За тэр эмэгтэй болохоор өөрийнхөө хүргэн ахыг өөрийг нь одоо хүчиндэж амь насыг нь хөнөөхийг завдсан гэдэг шалтгаанаар одоо цагдаад мэдгдсэн байгаа. За тэр хүнийг болохоор Понс Годиса гэдэг. За тэр болохоор 47 настай эрэгтэй. Тэр хүн болохоор бэр дүүгийнхаа гэрийн тогийг таслаад тэг гэрлөө дайрж ороод толгоороо зохиод гарыг нь хүлээд түнд хүчингийн хэрэг хийгээд амь насыг нь хорохыг завдсан. Харин яг тэр үеэр одоо нэг хөршин тэр эмэгтэйгийн ойрлохыг сонсоод цагдаад утсан байгаа юм. За тийм болохоор тэр хохирогч эмэгтэйг гемт хэргийн золиос болохоос өмнө цагдаа нар ярьж амжсан. Харин яг гемт хэрэгтэн цухтаад явчихсан байсан. Цагдаа нар тэр хохирогч эмэгтэйгээс мэдүүлэг авахд за тэр хохирогч эмэгтэй болохоор за би тэр гемт хэрэгтнийг таньнаа. Хэдийгээр тэр маск өмсчихсэн байсан ч гэсэндээ түүний нүд болон одоо дууны хөнгөөр түүнийг таньсан. За тэр бол манай хүргэн ах. Тэр болохоор яг гемт хэрэг хийх үедээ би чиний амь насыг чинь хороно. А гэхдээ тэрнээс өмнө хуйлаа жахам тоглоё гэж хэлсэн байгаа юм. Энэ нь мөрдөн байцаагчдын анхаарлыг маш их татсан. Ингээд тэр хүнийг судалсан байгаа юм. За тэр хүнийг судалхад охин Одрегийн ажилдаг компанид ажилдаг хүн болж таарсан. За Одрегэ болохоор нийтийн тээврийн компанид ажилдаг. Тэнд нарийн бичгийн ажил хийдэг. Харин энэ гемт хэрэгтэн автобусны жолоочор ажилдаг хүн байсан байна. За тэр хүнийг ажиглах юм бол ерөөсөө нэг их хүний нүдэнд өртөөд байхгүй зүгээр энгийн л нэг хүн. Ажил олгогч нь түүнтэй сэтгэл хангалуун байдаг. За тэр бол ер нь ажиллаа тасалдаггүй, яг цагтаа ярддаг. За хүмүүстэй бол аятайхан харьцдаг. За ер нь бол одоо өөрийгөө аятайхан аваад явцдаг. Бүр тэр байт тухай маникюрт ордог тийм хүн байсан байгаа. За харин босод хүмүүстэй нэг их тийс сүрхий харилцаанд ороод байдаггүй. За ажлын газрынхан нь болохоор тэр хүнийг ер нь хаана яаж амьдрдгийг нь мэдэхгүй. За яг энэ бүгд нь бол ерөнхийдөө тэр профайла хүний одоо гаргасан гемт хэрэгтний одоо дүгнэлттэй бол нэлээд таарч исэн. За гемт хэрэгтэн бол нэг их олон нийттэй харилцаанд ороод байдаггүй, хүний нүдэнд өртөөд байдаггүй, ер нь тийм даруухан маягийн хүн байгаа болов уу гэсэн тийм таамаглалтай. Понс Годиса бол яг таарч исэн. За түүнээс гадна тэр бол ер нь л дандаа ганцаараа явж идэг. Эхнэрээсээ салжчихсан. За хүүтэйгээ хаяа нэг очиж уулздаг тийм хүн байсан байгаа. За ингээд энэ сэжигтний өнгөрсөн амьдралыг нь судлаад үзэхэд тэр яг 10 орчим жилийн өмнө юм хүчингийн хэрэгээс болж ял эдэлж яснаа нь бол тогтоогцсон. За яасан гэхээр тэрний эмэгтэй гих удаан хугацаанд дагаж явжгаад түүний гертэн дайрж ороод хүчинсэн байгаа юм. За тэр ял эдэлж гарч ирчихэд дахиад 3 жилийн дараа нэг эмэгтэйг бас хүчинтгэж завдсан. Тэр маск зүүдэг хутгатаа явдаг. За скотчтай явдаг. За тэгээд гэрлүүн нууцаар орж чаддаг. За энэ хүнийг болохоор Шантал Одрей нарын амь насаа алдсан явдалд маш их сэжигтэй гэж үзээд баривчлсан байгаа. За ингэж баривчлаад одоо шүүхээс зөвшөөрөл аваад түүний гэрээг нь нэгчсэн. За харин гэрээс нь болохоор яг хоёр хохирогчийг скотчтож орхисон. Скотчтай яг адилхан скотч олсон. За түүнээс гадна гарыг нь хүлж орхисон кабелтэй маш адилхан тэм кабел олсон байгаа. Өөр ямар нэгэн сэжигтэй зүйл тэдний гэрээс олдоогүй. Түүнийг яг тэр гемт хэрэг гарсан өдөр яг юу хийсэн бэ гэж асуухад, за гемт хэрэг гарсан өдөр бол бүтэн сайн өдөр байсан. За тэр болохоор яг тэр өдөр ажиллаж таарсан байгаа юм.
Ингээд оройн ажилласаа буугаад 20 цаг 45 минутын үед гэртээ ирсэн. За ингээд нэгдүгээр өдрөөс нь эхлээд тэр амралттай байсан учраас хоёр дахь өдөр хүртэл гэрээсээ ирөөсөө гараагүй гэж тайлбарладаг. За тэр бүтэн сайн өдрийн 20 цаг 45 минутанд гэртээ ирээд нэг кино үзсэн байгаа. За тэр кино нь ер нь ямар нэртэй кино байсан, ямар үйл явдал болсон, хэн гэдэг жүжигчин тоглосон бэ гэдгийг тэр яг хэлж өгдөг. За тийм мөрдөн байцагчд гайхсан байгаа юм л да. За тэр явдлаас хойш бүхэл өдөр нэг жил өнгөрсөн. За тэгтэл та яаж энэ одоо үзсэн киноныхаа нэр болон жүжигчин үйл явдлыг нь ингэж сайн санаад байгаа юм бэ гэхэд мэдхгүй би яагаад ч юм энэ Одри Шантал хоёрын гинтэргийг сонсоод над дээр хизээ нэгэн цаг цагдаа нар ярьж одоо мэдүүлэг авах юм шиг санагдаад за тэгээд би яг тэр орой юу болсныг бүгдийг нь толгойдоо сайн санаж авсан гэж хариулсан байдаг. Тэр хүний өмнө нь хийж байсан гинтэргүүд за тэр гинтэргээ хийхдээ ямархуу дистраллалтайгаар яаж үйлдэдгийг нь хараад түүнээс гадна түүний энэ урдаас бэлтчихсэн бололтой мэдүүлгийг нь үзээд охин Одритай хамт нэг газар ажилдгийг нь одоо хараад түүнийг л маш сэжигтэй гэж үзээд за тэр хүн жухам Одриг таньдаг юм уу те ер нь тэр хоёрын хооронд ямар нэгэн харилцаа байв уу гэдгийг бол мөрдсөн байгаа юм. Мөрдлөгийн үр дүнд болохоор төрөө хэлсэнчлэн Одри бол нарийн бичиг харин энэ сэжигтэн залуу болохоор тэр компани автобусны жолоочор ажилладаг. Харин яг энэ сэжигтэн залуу ажилд орохоос өмнө өөрийнхөө өнгөрсөн амьдралыг нууцлсан байгаа юм. Өөрөөсөө урд нь гинтэрэг толбогдож байсан, ял эдэлж байсан энэ төр гэдгийг бол таснуугаад тэр ажилд орчихсан. За тэгтэл цагдаагийн газраас түүнийг урд нь одоо ийм хүчингийн хэрэг толбогдож байсан. За түүндээ тэдэн жилийн ял авсан гэдгийг нарийн бичгээр нь явуулж таарсан. Тэр зүйлийг хамгийн анх олж уншсан хүн бол хохирогч Одри байга. За үүнийг хараад мөрдөн байцагчид яг энэ зүйл бол гимтэрэг гарах шалтгаан болсон болов гэж таамагласан. За ингээд яг үн дээр үндэслэн одоо Одригийн иргэн тойрон за ажлын газрын хүмүүсээс мэдүүлэг авсан байгаа. За тэгтэл Одритай хамгийн ойр ажилладаг нэг найз нь болохоор тийм ээ яг тэр үеэр Одри нэг автобусны жолоочтой түр тар хийсэн гэж надад ярьжсэн. Гэхдээ яг юунаас болсныг бол яриагүй. Ямар ч байсан тэдний хооронд үл ойлголцол болсон гэдгийг бол би мэдэжээ. Гэхдээ яг хэн гэдгийг нь би мдэггүй гэж мэдүүлсэн байдаг. За өөр нэг гэрч болохоор Одриг тэр автобусны жолооч сэжигтэн залуутай ярилцах юм байна. Би нэг хідэн юм тодруулж асуух гэсэн юм а гэд яриад явж байхыг нь харсан байгаа. За энэ өдрөөс хойш 6 өдрийн дараа Одри ан насаа алдсан. Харин Шантал гинт хэрэгтэн хоёрын дунд ямар нэгэн холбоо байгаагүй. Тэр хоёр бол бие биенийгээ танихгүй хүмүүс болж таарсан байна. Ингээд түүнээс мэдүүлэг авахд тэр өрөөсөө хэрэгээ хүлээгээгүй. Харин гэхдээ яг шүүх хурлын үеэр би тэдний ан насаа алдсан явдалд буруутай юм шиг тэм сэтгэгдэл надад төрөөд байна гэж ярьсан байдаг. Түүнээс гадна түүний яг шүүх хурлын үеэр бие авч явж байгаа байдал нь маш их сэжигтэй байсан. Ингээд түүнийг Одри Шантал нарыг тамлан зовоож маш их зэрвлэг байдлаар ам насыг нь хороосон гэж үзээд нийт 30 жилийн ялыг оноосон ба. Харин энэхүү хэргийг 2011 онд дахин нэг удаа авч хэлэлцсэн. Дахин нэг удаа 2011 оны 3 сарын 18-нд шүүхийн шийдвэр гараад түүнд нэмж 15 жилийн ялыг төлүүлсэн ба. За тэр бол одоо шоронд ялаа эдэлж байгаа юм байна. За өнөөдрийнхөө бэлдсэн дугаарыг ярьж дуусглаа. Та нарт маань бас жоохон сонирхолтой байсан болоо гэж найдаж байна. Хэрэгтэй холбоотой сэтгэгдлээ коммент хэсэгт бичиж үлдээгээрэй. За ингээд амралтынхаа өдрүүдийг сайхан өнгөрүүлээрэй. Түр баяртай.